Тэр Ээжээ. Ээжээ, ээжээ. Хүн танд өнөөдөр за юу. Тэнгэрээс аймаар их цэцэг болгож өгөн за юу, та тэгээд л ойлгочих. Бэлэдхийн асаагүй байсан байж тээ. Ээжээ, одоо энэ цонхоор хараарай за юу. Онгоцноос танд зориулж мянган сарнай цацсан шүү, ээжээ. Ээ, миний хүү л цацсан даа. Энэ юугаараа цацдаг юм? Шаал дими зүгээр. Энэ тэр тэнгэрт нисэх нь байтугай тэд дээр гараад тэр өрхний хоосод ихслээд гэхэд толгой нь эргэдэг хүн шүү дээ. Ихтэй дэнжийн ирвэхээ өөрийн тоож ирсэн чи өөрийнхөө толгой эргэж байна шүү дээ. Тэгээ муураад унадгийн. Харин тий. Ээжээ. Би бүр юу Ээжээ, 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 миний дүү цаахан яасан. Одоо утчих байгаа. Ээжээ, ээжээ, хүн танд энэ Энэтхэгээс дээлийн торго захиалж авчруулсан юм аа. Та тэгээд л ойлгочих. Арай болоогүй байна. Ээж. Би бүр сонгож авсан шүү за юу танд. Энэтхэг торго. Өө, тэр миний хүү л авчирч өгөн дөө. Энэ юугаар авчирдгийг энэ. Би Энэтхэг явах нь байтугай энэ одоо энэ Эмээлгийн одоо нэг гэхээр автобусны мөнгө байхгүйгээ суучдаг юм шүү дээ. Дандаа явлаа гэж худлаа ярьчих юм бэ да. Ах нэрээ ёстой. Аа, яах вэ ах. За, ёстой гэр бүлээр цуглаад гоё ээ ээж. Сайхан байна. Гэр бүлээр ярьснаас эгчээ ээжээ би одоо ажилдаа явахгүй болохгүй нэ. Ээ, Би дараа ирье за юу. Тэгэлгүй яг төрийн алба хэцүү хэцүү. Харин тий. Үгүй бүгдээр нэг Мартын нээр хамт бай гэдээ очсон. Харин ажилдаа биш дээ. Дараа ирье за юу эгчээ. За баярлалаа. Тэгээд баяртай миний дүү. Тэгэл бөөндөө нэг өдөр хамт байхгүй ингээд ажилтайгаа л урд цуваад алга болчихсон. Ээж, хүүгийнх нь бас одоо чөлөөний цаг дуусч байна. Хүү нь бас. Тэгин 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 миний хүү ээ. Чөлөөгөө сунгуулчаач хөөе. За баярлалаа. За баяртай миний дүү. Албаасаа гараа. За. За, болгоомжтой явцгаагаарай. За. За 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 за. Хой. Нөхөр генерал тэр гэртээ хараарай хөөе. За, гожигдоо албаасаа гараа. Ээж хүн ингээд бүх дүнээ загнаад явуулчих шүү дээ. Ээжээ. Нисэж явхад их олон зүйл бодогдох юм аа. Үгүй тэгээ бодоод исэн чи ахаа. Таныхаа цайг яасан удаан уугаагүй юм бэ нэрээ? Өө, нэрээ. Үу яа. Цайгаа бүр мартчихсан байх шүү. Ээж ээж миний ээж та бүр гараа гаргаж байгаа цайгаа хийгээрэй за юу. Та нэг хийцтэй цайгаа гурил хийж байгаа те. Гурил аварж байгаа зутгинж байгаа за юу гоё цайгаа борц хийгээрэй ээж борц. Хоёрын цайгаа удууцгаа борцон дээр шууд барьж байгаа. Хой, тавга, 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 хой. Чи иддэг шиг ажиллаа хийгээч чи. Чи ер нь ууж идэхээрээ болдог бол одоо энэ генерал болохоор шүү чи юу ч. Аа? Ууж идэхдээ уургаа морь гэж яана вэ? За хөөе. Хүүшээ. Одоо аныгаар Би чи нэрээ төрийн тусгай нислэгтэй байж тээ. Өө. Та чи бас явахгүй юм уу? Харин тийм биш дээ. Үгүй дээ. За дүүн явахгүй бол болохгүй. За за за. За, чи юу? Болгоомжтой явцгаагаарай. За чи яв яв. Гоё юу ягаа за юу. Сонь сонь чамын мал цэрэг за Тэгээд би авчирдаг үстэй. Юу ягаа. Герман явахаар герман цэргийн хороо. За тэгнэ тэг. Англи явахаар англи цэргийн За эдгээр битгий тэгээ 8 9 ихэр хүүхэд гээд байгаа ах минь. Би мэдэхгүй шүү дээ авгаа хэдий ихэр хүүхэд. За за би явлаа. За сонь чамын болж ирээрэй. Ана. Энэ муу надаас та сонь чамын болж ирж шүү дээ. За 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 за. Тавгаа минь хэдэн дүү нарыгаа сайн яваарай гэлчихгүй. Тэгээд л өөртөө эрэхтэй юмнууд захиадах юм да чи нэрээ. Энэ чи сайн яваарай гэснээс ялгаа байдаггүй байхгүй юу? За. Эд нар чи бүгдээрээ за ахын захиа зэрэг биелүүлж ирнэ гэж тэгээд сайн яваад ирдэг байхгүй юу? За за за. Байна уу? Мэдлээ. Одоо би ээж та хоёрыг баярлуулсан за юу. За. Ганцаараа концерт Тэр яах вэ? Эгчид нь одоо ажил гарчлаа цаан чинь. За эгч нь явахгүй бол болохгүй наа. За ээжийг аргалаад хэлчихээрэй за юу. Өнөөдөр та нарын баярын өдөр штэ хөө. Тийм ээ миний дүү. За яг хөө эгч нь гал гарсан гэнэ цаан чинь шинжээд хэрэгтэй эгч нь. За эгч нь явлаа ээжийг За болж бол бошуу ирээрэй хөө. Одоо энэ ээж чинь намайг нэг нүдээрээ тоож харахгүй шүү аа. Та одоо энэ ээж айгуул ууж идэх юм болохоор энэ л үлдээ шивдээ гэж одоо намайг нэг нүдээрээ тоож харахгүй. Хээ Ээж! Ээ нөгөө хүүхдүүд минь хаачаа вэ? Бүгдээрээ түргэн аваа явцсан. Дуудаа. За ээж цайгаа цайгаа. Үгүй ууж идэхээрээ чи л үлдээ шивдээ. Хм? За тэгвэл яшиг шиг би явъя. Намайг хэн ч дуудаагүй байсан гэсэн би явъя. За яасан бэ? Яасан бэ? Явлаа. Үлдээ. Явлаа. Яа чамаагүй. Явъя. Хой хой хой. За тэгвэл сөгдөөд гуй. За сөгдөөд гуйя би за. За за. Ээ мөхүүтэйгээ байхдаа хөгжилтэй байдгийн шүү дээ. Хойш минийхөө гэж нөгөө нэг юу үнэмшихээ аргагүй юм дасаа яриач минийхөө. Юу үнэмшихээ аргагүй? Яагаад чи нөгөө нэг 100 үүнийг нэг гараараа мөшгсөн гэв үстэй. Тэгсэн шүү дээ би. Тэр чи би Бадам чоглоод яриад тэгсэн чинь үу танаа хүүхч одоо 200 гартай юм уу гэж хэлээ. Би мушгисан шүү дээ. Тэр өдрөө ээж би хараа хүн 20 хүний дунд та хонгилтой шиг эргэсэн шүү дээ. За ээж хоёулаа шууд энэ цайн дээр халцагнаад үзчихв. Тэгээд яах вэ дараа? Юу яах вэ гэж. Шууд хоёр аяга тавьж байгаад халуун савтай цайгаа шууд нэг нэгээр хийгээд хэмтрүүлж удаасгасан барцаа шүүрж аваа. Мэдээж хэрэг чи л түрүүлж таарна шүү дээ. Чи ер нь цоринг уучихдаг шүү дээ. Ер нь. Ахлах тавцанаас сонсож байна уу? Сонсож байна, сонсож байна. Таны барьсан сэжигтэн онц ноцтой гэмт хэрэгтэн болох нь тогтоогдлоо. Та хэлтэс дээр яаралтай ирнэ үү? Танд баяр хүргэе. Үгүй юм. Ээж. Ээ юу гэвэ? Намайг дуудаж байна. Харин тэгж байна. Ээж. Хүү шагнуулах нэ би. Миний хүүг шагнана гэв үү? Ээж та түрүү намайг үнсээгүй штэ. Шагнана мө хүү минь. Ээ та Ээж та байж байгаа заа юу? Хүү шагналаа авчаа шууд гүйгээд ирээ заа юу? Миний хүү байж байгаа ээж. Ээ миний хөө түр түмнийхээ итгэлийг дааж яваарай миний хөө. Ээ аваад цайлвал сэтгэл нь цагаан хэрэггүй амьтан юм байгаа шүү дээ миний мөгүү чинь цайлвал. Ээ бурхан минь. Хүний төлөө явдаг хүмүүсийн үйлс нь дандаа бүтэж явдаг юм гинлээ. Хэдэн хүүхдүүдийн юм төрийн сүлд өршөөх болтугай. За үз хүүхдүүддээ цайныхаа дээжийг өргөе.